бүгд ээ хамтдаа залбирцгаая. Эзний үгийн төлөө эзэн минь хариун сүнсээ бид энэ газар танийгаа уурж байна. Таны үгийн илчлэлд ойлголтууд бидэнд байх болтугай. Та бидэнд хандан ярих болтугай. Эзэн та үнэхээр өөрийн хонин сүрэгтэй хандаж хэрхэн юу ярихыг хүсэж байна. Тэр зүйлээ та үнэхээр яриараа эзэн минь. Бид амаа нээж байна эзэн. Бид бас зүрхээ нээж байна. Таны үг сайн хөрсөн дунсан үр мэт 30 60 100 дахин үржил шимээ өгөх болтугай. Ургацыг өгөх болтугай. Үржимсийг ургуулах болтугай гэж залбирч байна эзэн минь. Тэгэхээр таны үг амттай авли. Таны үг үнэхээр биднийг ухааруулж, ойлгуулж, биднийг буруу замаас минь эргүүлдэг билээ. Баярлалаа эзэн минь. Үргэлж бидэнд өөрийн үгээ хэлдэг амьд бурхан таньдаа талархъя. Есүсийн нэрээр. Амен. Амен. Энэ үйлрэл бол сүнслэг улирлаараа гэхүү, сүнслэг улирлаараа их тийм гоё улирал яваад байна. Амен. За та нарт юу гэж бодож чинь? За та нарын хувьд ингээд сүнслэг улирал юунд донд явж байна? Бид нар бол одоо жишээлбэл одоо хавар болж байна гэж мэдчихээн тий. За цас ингээд багасад. За одоо ингээд хавар боллоо гэд. Тэгээ хаврын дараа зум боллоо гэдгээ бид нар мэдчихэж байдаг тий. Үүнтэй адилхан бид нар бас сүнслэг үйлрэлийг чинь мэдэрдэг байхгүй юу тий? За та нарын хувьд сүнслэг үйлрэл ямар шиг үйлрэл өгч ийн гэж бодож байна? За чанг хэлдэ. Маш гоё үйлрэл явж ирнэ гинэ. Амен амен. Эзэн биднийг үнэхээр сайхан замаар дагуулж байна. Үнэхээр эзэн өөрийн хонин сүргийг дөглгөөн усаар ундаалаад тий? Ногоон бэлч ирээр хөтлөж байна. Хөтлөж байна. Амен. Тэгээ сая өнгөрсөн семинаруудаар дамжуулан эзэн бид нарыг үнэхээр гайхамшигтай хоолоор хоолт хийжээр хангаж өглөө. Амен. Гэтэ энэ дундуур бас нэг сүнслэг үнэхээр чухал сүнслэг үйлрэл явагдаж байна. Энэ бид нарыг шинчилж байгаа үйлрэл явж байна тийм ээ. Амен. Шинчилж байгаа үйлрэл. Шинчилж байгаа тийм үйлрэл. Тэгээ эзний үгийг сонсох тусам бид нар итгэлээр урагшлахыг хүснэ тэмүүлдэг тийм үү? Тэгээ бид нарыг итгэлээр алхах үед бид нарт бас энэ итгэлийн алхмыг хийх үед заримдаа хүнд хэцүү байх үе байна. Тэгвэл энэ дунд хамгийн сайхан зүйл ихээр нэг шатнаас нөгөө шат руу, нэг улирлаас нөгөө улирал руу бид нар шилжиж орж байгаа. Тийм шилжилтийн үе яг шиг байна. Амен. Тэгээ надад бас маш тодорхой мэдрэгдж байгаа зүйл юу вэ гэвэл эзэн маш сайн тариаланч юм аа гэж. Амен. Тариаланч бурхан бол. Есүс хэлэхдээ бүгдэрэг хамтдаа харцгаа. Йохан 15 дээр. Йохан 15 дахь бүлэг дээр. За 15-ийн 1-ээс бүгдэрэг хамтдаа харцгаая. Йохан 15-ийн за 1-ийг чанга дуугаар хамтдаа уншидэх үү. За 1-2-3-аа. Би бол усан үзмийн жинхэнэ мод. Эцэг минь усан үзм тариалагч билээ. За Иесус гинэ үү? Усан үзмийн ямар мод гинэ үү? Жинхэн мод гэж хэлж шүү. Өөрийгөө бүр жинхэн мод гэж онцлсан байна. Харин миний эцэг юу гинэ үү? Эцэг минь усан үзм тариалагч билээ гэж. За тэгэхээр одоо юу дүрслэгдэж байна та нарт? Нэг тариан талбай, усан үзмийн мод дүрслэгдэж байна уу? За. Тэгээ усан үзмийн модыг бид нар хараа амьдралдаа үзсэн хүмүүс нь ховорхон баг. Тэгэхдээ телевизрээр бол зөндөө харсан бах тий. Усан үзм гэхээр Иесус өөрийгөө хэлж байна. Би бол усан үзмийн жинхэнэ мод юм аа. Харин эцэг минь тариалагч үлээ гэж. Усан үзмийг тариалагч нь бурхан бах аахгүй. Тэгээд өргөжлүүлэн цааш нь бүгдээ хамт уншицгаая. За хоёрдугаар ишлэл дээр юу гэсэн гэхээр миний дотор байгч. Миний дотор байгч жимс ургуулдаггүй мөчр бүрийг тэр авч хаяна. Жимс ургуулдаг мөчр бүрийг их жимстэй болгохын тулд тэр тайрч арчилдаг. Амен. Яадаг гинөө? За тариаланч юм тариаланч маань ажиллаж байна те. Тэгсэн Есүс юу гэж янхэр миний дотор байгч гэдэг үгийг ашигласан байна те. За Есүсийн дотор хэн байж болох вэ? Хүн болгон Иесусийн дотор байдгүй ямар хүн Иесусийн дотор байдаг вэ? Итгэгч хүн. Үнэхээр Иесус Христийг өөрийн аврагчаа гэж хүлээн авсан. Амаараа тунхаглаж. Үнэхээр зүрхэндээ итгэсэн
тэр нэгэн Есүсийн дотор байх боломжтой нэгэн болчих. Амен. Есүс Христэд өнөөдөр энд сууж байгаа хүмүүс та үнэхээр Есүст итгэсэн бол та Есүсийн дотор байгаа нэгэн юм шүү. Амен. Тэгтээ Есүс энэ дээр хэлсэн байна те. Миний дотор байгч гэж хэлсэн боловч дараагийнх нь юу гэхээр үр тэр үр жимсийг ургуулдаггүй мөчрийн тухай ирсэн байна те. Уг нь санаагаар бол Есүсийн дотор байгаа юм чинь шууд ургуулад баймэр тэгтэл урахгүй юм тийм үү? Мод маань юу гэлээ? Мод маань Есүс өөрөө гэсэн те. За. За тэгэхээр ургуулдаггүй мөчр байна тэнд. За цаашаа нь унши. Миний хэлсэн үгээр та нар хэдийнэ цэвэр болжээ. Миний дотор байхтун би ч та нарын дотор байна. Усан үзмийн модонд холбогдохгүй бол мөчр өөрөөсөө жимс ургуулж чадахгүй ин адил та нар миний дотор байхгүй бол тийм байх болно гэж. Би бол усан үзмийн мод та нар мөчрүүд гэж. Та нар мөчрүүд гэж хэлж байна. За бүгдээрээ хамтдаа хэлцгээе. Би бол усан үзмийн модны мөчр гэж хэлээ. 1 2 3 би бол усан үзмийн модны мөчр. Есүс бол усан үзмийн жинхэнэ мод. Бурхан эцэг тариалан чинь билээ. Амен. За яаж юм тэгсэн чинь тариалан ч маань бурхан байх нь тэр цэцэрлэг за цөмөрөө бүгдээрээ дотроо усан үзмийн цэцэрлэгийг төсөөлье. Усан үзмийн модны те цэцэрлэг. За тариалан ч хин гэж байна. Бурхан өөрөө гэж байна. Мод нь юу гэж байна? Есүс. Харин бид нар юу гэж байна? Мөчрүүд гэж байна те. Мөчрүүд. Би бол мөчр гэдээ өөртөө хэлдэг. Би бол мөчр. Би залгагдсан мөчр байх нь шүү. Залгагдсан те. Есүс тэг холбогдсон. Есүсийг хүлээн авах үедээ би тэр модонд залгагдсан тэр мөчр. Мөчр байна. Хин миний дотор байж би мөн түүний хин миний дотор байж би мөн түүний дотор байна. Тэр их юу гэж байна? Жимс гаргана гэж. Есүсийн дотор байгаа тэр хин нэг нь илүү их үр жимсийг гаргана гэдгийг энэ дээр дахин дахин давтчих байна те. Учир нь надаас ангид та нар юу ч хийж чадахгүй. Хин нэг нь миний дотор ис байваас мөчр мэт хаягдаж хувхаарна. Тэдгэр мөчрийг түлж галт шатаа. Та нар миний дотор, миний үгс та нарын дотор байваас та нар юу хүснэ гуй. Тэгвэл та нарт биелэх болно. Та нар их жимс гаргаж миний шавнар болоход эцэг минь алдаршнаа. Эцэг намайг хайрлсны адил би бас та нарыг хайрлсан. Хайранд минь байхтун. Би эцгээсээ тушаа эцгийнхээ тушаалыг сахиж хайранд нь байдаг луга адил та нар тушаалыг минь сахивал хайранд минь байх болноо. Миний баяр баясгал нь та нарт байж та нарын баяр баясгал нь дүүрэн болохын тулд үүнийг би та нарт хэлвээ. Би та нарыг хайрлсны адилаар та нар би биенэ хайрлагтун. Энэ миний тушаал. Нүхтийнхөө төлөө амиа зориулахаас илүү хайр байхгүй. Та нар тушаас нийгмийн үлдвэс миний нөхөд мөө. Би та нарыг боолгууд гэж дахин дуудахгүй. Учир нь эзнийхээ юу хийж байгааг боол ис мэдэх юм. Харин би та нарыг ант нөхөр гэж дуудав. Учир нь би эцгээсээ сонссноо, сонссон бүхнээ та нарт мэдүүлсэн билээ гэж. Та нар намайг сонгоогүй, харин би та нарыг сонгосон юм а гэж хэлж байна Есүс. Та нарыг явж үр жимс гаргаж үр жимс чинь үрд байгаасаа гэсэндээ би та нарыг томилсон. Ингэснээр нэрээр минь та нар эцгээс юу ч гуйсан тэр та нарт өгөх юм а. Би та нарт үүнийг тушаая. Та нар би биенэ хайрлах түн гэж хэлж байна. Энэ бүлгийг гэртэ очоод бас хичээнгүүлэн уншаарай. Энэ дэр маш чухал бас нөгөө залбиралтай холбоотой зүйлүүд яваад байгаа. Залбирал чинь хариулагдах тухай. Тэрийг бас гэртэ очихдоо маш анхааралтай уншаарай заяа. Өнөөдөр би илүү мөчртөө хэсгийг ярина. Мөчр. Би мөчр гэдэг. Би бол мөчр. За. За тэгвэл бүгдээрээ харцгаая. Энэ дээр хэд хэдэн төрлийн мөчрийг яриад байна. Та ямар мөчр нь вэ?
хоёрдугаар ишлэгийг харъя. Миний дотор байгч. За, тэгээд таслал тавьсан байна тий. Тэгэхээр одоо өөр мөчрүүдийн тухай ярих гэж байна. Жимс ургуулдаггүй мөчр бүрийг гэж байна. Тэгэхээр нэгдүгээрт ямар мөчр байх нь вэ? Хэдийгээр Есүс гэдэг бүхэл бүтэн мод байгаа боловч тэн дотор олон салаа мөчрүүд байх нь тий. Та бид нар бүгдээрээ тэр модны мөчрүүд байх нь. Есүс бол хамгийн гайхалтай мод баг. Ирмая 17-ийн 7 дээр хэлсэн тэр усан урсгалаар үндсээ тэлсэн үргэлж ногооноороо байж бүхий л цаг үлрэлт үр жимсээ өгдөг тэр мод бол Есүс. Амен. Дуулал нэг дээр ус ицсэн байгаа. Усны урсгалын тий усан тэр голын дэргэд байгаа улянгар мод мэт үргэлж ногооноороо байдаг гэж хэлж байгаа. Тэг үргэлж үр жимсээ өгдөг гэж тэр модны тухай ярьж байгаа. Энэ мод бол Есүс өөрөө. Есүс үргэлж мод мөрчрөөс хангалттай сайхан үр жимс гарч болохоор өөрийгөө бидэнд хизээнэ өгсөн юм аа. Амен. Харин мөчр маань модносо тэр үржил чимээ татаж авч байна уугүй юу гэдэгтэй холбоотой. Тэгтэл яаж юм хэр за тэр Есүс гэдэг модонд мөчрүүд залгаатай байна. Тэр мөчрүүдэд Есүсийн хамгийн их хэлснээр жимс ургуулдаггүй мөчр гэж байгаа юм байна. Дараа нь яасан гэхээр тэр жимс ургуулдаггүй мөчр бүрийг тэр яаг гинэ үү? Авч хайна гэж. Авч хайна гэж. Хэдийгээр Есүс дотор байгаа боловч тэр мөчр үр жимсийг гаргахгүй бол яаг гинэ үү? Дахиад хэлий да. Тайрч хайна гэж. Тайрч хайна. Матай 3-ын 10-ыг хамтдаа үздэгэй. Матай 3-ын 10 дээр Библиэлд нэлээд хэдэн тэ үр жимс гарахгүй байгаа модны тухай бас гарч байгаа. Модны үндсэнд сүх хэдийнэ зоогдчихэ. Иймээс сайн үр жимс ургуулдаггүй альва мод цавчигдэн галт хаягдана гэж хэлж. Мөчртэй холбож үзэх юм бол Есүс сая энэ үр жимс гаргадаггүй мөчрийн тухай ярьж байна тий. Үр жимс гарахгүй байгаа гэвэл хаягдах аюул, тасдагдах аюул биш. Луух 12 дээр харъя. Луух 12-ийн за. За үс гэдэг Лук 13 юм байна. Лук 13-ийн 16-аас үзье. Лук 13-ийн 6-аас үр жимсгүй инжирийн мод гэсэн гарч ирэх та. За ингээд инжирийн мод гэдэг бол ер нь хүний амьдрал. Мод гэдэг бол тэр амьдралын бэлэг тэмдэг. Тэгээ энэ дээр Есүс бас дахиад нэг өөр сургаал зүрлэлээр бид нарт ямар нэгэн зүйлийг ойлгуулахыг хичээж байна тий. Тэр ийм нэгэн сургаал зүрлэл альдав. Нэгэн хүн усан үзмийн талбайдаа инжирийн мод тарьжээ. За инжирийн мод тарьжээ. Өнөөх хүн тэр модноос жимс хагаад юу ч олсонгүй. Тэгээд цэцэрлэгчд за нөгөө цэцэрлэгчд хэлж байна. Хараач 3 жилийн турш би ирж энэ модноос жимс хагаад юу ч олсонгүй. Түүнийг огтлж хай. Энэ мод энэ мод юунд газрыг дэмий эзлэх ёстой гэж гэхэд цэцэрлэгч эзэнтэн энэ жилдээ бас адсны би хөрсийг нь сэргжүүлж бордё. Хэрв ирэхчил жимс өгвөл сайн биз. Үгүй бол огтлоод л хайчихыг гэвэ гэж. Нөгөө тарайланч маань яаж вэ? Эзэн нэрээ заа заа. Энэ 3 жил үр жимсээ өгнө 3 жил өгөх ёстой байсан биз шүү дээ, тийм үү? Эндээс арах юм бол эзэн ирээд тэр модноос инжирийн модноос инжирийг авч идэхийг хүсэн. Инжирийн модноос инжирийг авч идэвэл үнэхээр гоё. Израиль явж байгаад үтсэн байхгүй юу? Үнэхээр гоё жимстэй. Үнэхээр инжирийн мод харагдвал жимс байна уу гэж хайж очимоор. Тэгтэл яасан гэсэн чинь тэр жим инжирийн модонд үр жимс байсангүй гэж. Идэх жимс байсангүй. Та нар бас Есүсийг санаж байгаа. Есүс инжирийн модноос жимс байна уу гэж харсан чинь байсан билүү? Байгаагүй. Тэгэд яадаг вүлээ? Есүс тэр модыг хараасан чинь тэр дорох ухаарсан байсан гэж хэл бичгдсэн баг тий. Тэгээ инжирийн мод.
үр жимсгүй байсан. 3 жил эзэн нь очиж энэ маднаас үр жимс авъя гэж очисон боловч тэнд үр жимс байсангүй гэжэлж. Тэгээд за энэ модыг энд байлгаж хахаар тастаж хаяад өөр мод ургуулъя л гэж утсан. Илүү үр жимс өгөх мод ургуулъя. Харин тарайлнчин зүрх сэтгэл, цэцэрлэгчийн зүрх сэтгэл ямар байна? Дахиад нэг арчлаад үзье. Дахиад нэг өөрөөр арчлаад үзье. Дахиад үнцгийн сэрэгжүүлээд дахиад нэг бордоод үзье. Тэгээд үр жимс гарах нь уу харъя гэж. Бурхан аавын зүрх сэтгэл үргэлж юм байдаг бидний дээр. Бид ингээ үр жимсийг гарахгүй Есүс итгэдэг гэдэг нэртэй боловч те Есүс цуглаанд явдаг гэдэг нэртэй боловч амьдрал минь өөрчлөгддөггүй. Амьдралт нь үр жимс ургадггүй. Хүн хараад энэ хүн үнэхээр өөрчлөгдөж байна шүү гэж хэлэхэр зүйл гарахгүй. Тийм байвал ямар харамсалтай вэ? Тийм байвал таарч хаяхаас өөр аргагүй болж. За. Миний дотор байгч үр жимс ургуулдаггүй мөчрийг гэж хэлсэн шүү хүмүүс. Тийм учраас би үнэхээр та нарт эсрэмжлүүлж байна. Зүрхэндээ хаваараа. Та бурхны үгийг үгийн дага өөрийгөө шалгаараа. Та хэр зэрэг үр жимс гаргаж байна. Есүс өөрийгөө би усан үзмийн мод гэж хэлсэн. Есүстэй холбогдсон бол холбогдсон нэгнээс гүн бат холбогдсон нэгнээс үнэхээр их үр жимс гарна. Учир нь Есүс мод учраас мөчр хангалттай татаж чадах тэр бүхий л мөчрийн авах боломжтой тижээлүүдийг өөртөө шингээсэн баг. Амен. Бүр усны гүн урсгалаас усан урсгалаар үргэлж өөрийгөө тэтгэж байгаа. Хамаг сайн бордоо, хамаг сайн шимээр өөрийгөө тэтгсэн баг. Тэгэхээр Есүстэй хэр их холбоотой байна? Тэр хэрээр үр жимс гарах боломжтой болж байгаа. Сая өнгөрсөн семинар дээр маш нэг зүйлийг маш олон дахин удаа давтсан. Бурхантай харилцах тэр дотны харилцаа гэдэг үг. Бурхантай харилцах дотны харилцаа. Та бурхантай харилцах дотны харилцаа, бурхантай өдр болгон амьд тэр харилцаанд байхад тэр бурхнаас ууж, хүлээн авч мөчөрч нь тэтгэгдэж байх болно. Амен. Есүс энэ дэр маш тодорхой хэлсэн. Надтай байхгүйгээр бүгдээр хамтдаа харцгаая. 4-р эшлэл. Миний дотор байх дүн би та нарын дотор байна. Усан үзмийн модонд холбогдохгүй бол мөчр өөрөөсөө жимс ургуулж чадахгүй адил та нар миний дотор байхгүй бол тийм байх болно гэж. Мөчр бол дангаараа өөрөөсөө шууд жимс ургуулах ямар ч боломжгүй. Харин модтойгоо холбогдсноор тэр үр жимс гарч байгаа. Тийм болохоор Есүстэй холбогдож Есүсийн дотор байгаа. Есүс энэ дээр хэлэхдээ 7-р ишлээс бүгдээр хаарцгаая. Та нар миний дотор, миний үгс та нарын дотор байхаваас та нар юу хүснэ гуй гэж. Тэгвэл та нарын төлөө биелэх болно гэж. Та нар их жимс гаргаж миний шав болоход эцэг минь алдаршна. За 9-ийг ялангуяа. Эцэг намайг хайрлсны адил би бас та нарыг хайрласан. Бид нар Есүсийн юу хийж байгааг дуурайж хийх ёстой болж байна. Есүс би бурхны дотор, би эцгийн дотор хэрхэн байснаа ярьж байгаа. Тэгвэл би өнөөдөр Есүсийн дотор хэрхэн байх вэ гэвэл яг энэ Есүсийн хэлж байгааг хийх хэрэгтэй. Эцэг намайг хайрлсны адил би та нарыг хайрласан гэж. Тэгвэл бид нар юу хийх ёстой вэ? Есүс биднийг хайрлсны адил би бусдыг хайрлах ёстой болж байна. Хайранд минь байх дүн гэж. Ингэснээр хайранд минь байх боломжтой болж байгаа. Би эцгийнхээ тушаалыг сахиж хайранд нь байдаг л уга адил та нар тушаалыг минь сахивал хайранд минь байх болно гэж. Энэ дэр түлхүүр зүйл юу вэ гэвэл тушаалуудыг нь сахих гэж. Амен. Бид түүний тушаалуудыг сахиад явж байхад түүний үгийн дагуу амьдрч байхад тэр үгийг гүйцэлдүүлж байхад бид түүний дотор байдаг юм аа. Амен. 3-р ишлэлийг харъя. 3-р ишлэлтээр Есүс маш тодорхой нэгэн зүйлийг хэлсэн. Миний хэлсэн үгээр та нар хэдийнэ цэвэр болжээ гэж хэлсэн. Есүсийн хэлсэн үгээр та нар хэдийнэ цэвэр болжээ гэж. Амен. Та нар цэвэр болгогцсон. Та нар Есүс Христэд итгэх мөчтөө бүхий л гэм нүглээс угаагцсан. Миний хэлсэн үгнээс олж та нар
цэвэр болжээ гэж энэ ишлэгийг уншихад надаа ямар үг санаанд ордог вэ гэхээр Есүс загалмаа дээр гүйцлээ гэж хэлсэн тий. За гүйцлээ. Одоо бидний Библиэл дээр бол гүйцэлтлээ гэж хэлсэн. Бүх зүйлийг хийж дууслаа гэсэн. Хиний төлөө хийж дуусгасан. Бидний төлөө хийж дуусгасан. Дуусгасан. Бүхнийг бидний төлөө хийж дуусгасан. Бидний бүх гим нүгэл, бидний бүх сул дорой байдал, бидний бүх өвчин шаналл, бүх гачигдал дутагдал бүгдийг Иесус загалмаа дээр авч хатсан. Тэгээ Иесус хийх ёстой даалгавраа бүрэн гүйцэтгэж чадсан. Бидний дээр байсан гим нүглийн тэр хүлээсийг бүгднийг нь авчихсан. Бидний дээр байсан бүх хараалыг Иесус авсан баг. Тэгээ Иесус юу гэж хэлсэн гэхээр гүйцлээ гэж. Амен. Гүйцлээ гэсэн. Иесус тэгээд дахин амьдсан. Бид Иесусийн үхэл амьлалтаа холбогдсон хүмүүс. Амен. Бид нар түүний түүнд итгсэн итгэлээр түүний үхэл амьлалтаа нь холбогдож бид түүний дотор байдаг. Амен. Ром номноос харах юм бол бүгд нэг хамтдаа харцгаая. Ром 6 дээр. Ром 6 дээр бүгд харцгаая. Христ өхсөдөөс амьлуулагдсны адил бид мөн шинэ амийн дотор явах юм аа. За 5 дахь эшлээс. Учир нь хэрэг бид түүний үхэлтэй адил байдалд холбогдсон юм бол мэдээж бид бас түүний амьлалтаач адил байдалд холбогдох болно гэж. Амен. Ингэхдээ хойшд биднийг нүгэл болчлуулахгүй бидний нүглийн биеийг хүчингүү болгохын тулд хуучин хүмүүс маань түүнтэй хамт цовдлогдсныг бид бас мэддэгэ. Учир нь үхсэн нь нүглээс чөлөөлөгдсөн. Хэрэг бид Христтэй хамт үхсэн бол түүнтэй хамт амьдрах болно. Болно гэдэгтээ бид итгэдэг юм аа гэж. Амен. Христ үхсэдээс амьдлуулагдсан тул дахиж хизээч үхэхгүйг бид мэднэ. Үхэл цаашид түүнийг захирахгүй. Учир нь түүний үхсэн үхлийн хувьд тэр нэг удаа нүгэлт өгсөн бөгөөд харин түүний амьдрдаг амьдралын хувьд тэр бурханд амьдрдаг. Түүнчлэн та нар өөрсдийгөө нүгэлт өгсөн боловч бурханд Христ Есүсээр амьд байгаагаа тооц гэж. Бид Есүс Христ дотор амьд байгаа. Тэр амьд байгаа хүн маань хэн бэлээ? Ямар хүн байгаа вэ? Шинэ хүн байна. Амен. 2-р Коринтын 5:17 дээр хэлснээ дагав. Тэр шинэ хүн байна. Энэ дээр үргэлжлүүлээ. Тиймээс биеийнхээ тачаангаа хүслүүдэд дуулууртай байх гэдэг үхлийн биед чинь нүгэл бүү ноёрхог гэж. Биеийнхээ эргтнүүдийг зүв бусын зэвсэг болгон нүгэлт бүү өрг. Одоо энэ бид нар шинэ хүн болсон. Бид нар амьдралтай холбоотой болсон учраас энэ хуучин хүн дотор байхгүй тухай ярьж. Есүс биднийг хэдийнэ цэвэрлсэн гэж. Би та нарыг хэдийнэ шинэ хүн болгосон гэдгээ бас Есүс хэлж байгаа. Амен. 2-р Коринтын 5:17 бүгд нэг хамтдаа гаргаж байгаа тунхлаа төрхий. Энэ үгийг та нар цээжлээрэй. 5:17 ялангуяа. Тиймээс хэн нэгэн нь Христ дотор байвал тэрээр шин бүтээл мөн. Харагтун хуучин нь өнгөрч шин болсон гэж. Та өөртөө хэлээрэй. Би бол Христ дотор шин хүн болсон. Бүх хуучин өнгөрсөн. Бүгд шин болсон. Амен. Хэн нэгэн нь Христ дотор байвал гэж байгаа биз? Амен. Есүс юу гэсэн? Миний дотор байх ч гэдэг үгийг ашигласан. Христ дотор байх юм бол шин бүтээл гэж. Тэгэхээр та шин бүтээл дотор алхаарай. Шин бүтээл дотор алхаарай. Шин бүтээл бол Бурхны үгийн дагуу алхаж амьдрдаг хүн баг. Амен. Тэгээ энэ дотор яг Галаат номон дээр хэлсний дагуу нөгөө хуучин хүн шин хүний тулаан үргэлж байна. Махан бие сүнсний тулаан. Нэг нэгнийхээ хүслийг биелүүлэхгүй бол тэмцэлдэж байдгаа гэж. Тэгээ бид нар жимс ургуулахгүй байгаа болвол жимс ургуулахгүй байгаа болвол яг тэр хуучин хүн дотроо л амьдраад байгаагийн хэрэг. Хуучин хүн дотроо амьдарч байгаа хэрэг. Тэм учраас та Есүсийн хэлсэнчлэн үр жимс ургуулахын тулд шинэ хүн дотроо явна шүү. Амен.
миний хэлсэн үгнээс олж та нар цэвэр болж гэсэн. Ром ном дээр бас хэлэхдээ юу гэсэн гэхээр Ром номын за 6-г үргэлжлүүлээ цаашаа харах юм бол 17 за харин бурханд талархал нь байгэ. Учир нь та нар нүглийн боглоод байсан боловч та нар өөрсдөд чинь өгөгдсөн уг сургаалын хев маягт зүрхнээсээ дуулууртаа болж нүглээс чөлөөлөгдөн зөвийн болоод болсон юм а гэж. Энд дээр хэлсэнчлэн тэр нүглийн боолууд байсан бид нар бидэнд өгөгдсөн юу гэж байна? Уг сургаалын хев маяг гэж хэлж байгаа. Тэр бурхны үгийг хэлж байгаа. Бурхны үгэнд зүрхнээсээ дуулууртаа болж гэж. Зүрхнээсээ дуулууртаа байж тэгж дагснараа бид нар өөрчлөгддөг. Амен. Энэ зүйлийг та зүрхэндээ аваарай. Өөртөө би бурхны үгийг хэр биелүүлж байна гэдгээ. Би зүрхнээсээ хэр дуулууртаа байна вэ гэж харж байгаа. Тэгснээр яаж ийн гэж нүглээс чөлөөлөгдөн зүгийн болоод болох болно гэж. Амен. Нүглээс чөлөөлөгдөх хэрэгтэй. За тэгвэл жимс ургуулдаггүй мөчрөл жимсийг заавал ургуулах ёстой ахна. Есүс Христтэй холбогдсоноор бурхантай харилцах харилцаандаа та анхаараарай. Библийг уншиж залбирахаас эхэлнэ энэ. Бурхны өмнө суугаас эхэлнэ. Өдөр гудамжинд явж исэн ч гэсэн та бурхантайгаа ярилцаад алхаж байгаарай. Амьдралын чинь хев маягт бурхантай харилцах харилцаа чинь орох хэрэгтэй. Амьдралын чинь бүр бүхэл хэсгүүдэд орох хэрэгтэй. Зөвхөн өглөөний ганц суугаад нэг хэдэн минут суучаад босох биш. Өдөржингөө тэр харилцаан дотор чинь бурхантайгаа ярилцсан, бодсон, хариулсан тэр харилцаа байгаасаа гэдгийг хүсэж байна. Амен. Есүс үүнийг хэлж байгаа. Бусдыг хайрлах хайр. Эцэг хайрлсны адил би та нарыг хайрлсан юм а. Бурхан бидний бурхан дэлхийг үнэхээр хайрлсан тул юу гэсэн блэ? Цорын ганц хүүгээ өгсөн. Тэгээ тэр цорын ганц хүн биднийг бас үнэхээр хайрлсан тул бидний төлөө амиа өргөсөн. Амен. Одоо бид бурхныхаа тэр хайраар бусдыг бас үнэхээр хайрлах хэрэгтэй болж байна. Үүнийг бурхан хүсэж байна. Үүнийг хийвэл бид яг бурхны бус бие биенээ хайрлах тун бусдыг хайрлах тун гэдэг үгийг гүйцэлдүүлж байна. Амен. За дараагийнхыг харъя. За эхний мөчөр юу байсан гэхээр жимс ургуулдаггүй мөчөр байхын. Жимс ургуулдаггүй мөчөр нь яадаг мөчөр байна гинэ? Бурхны үгийг биелүүлдэггүй, дагддаггүй. Бурхны үгийг дагаж амьдрахгүй бол мөчөр үр жимсийг ургуулахгүй нэ. Тэгэд тэр мөчөр хаягдах аюултай байна. За хоёр дахь мөчрийн тухай ярьж эхэлсэн Иесус. Жимс ургуулдаг мөчөр бүрийг гэж. За тэр модонд жимс ургуулдгүй мөчөр байна. Тэгтэл дахиад жимс ургуулж байгаа мөчөр байна, тийм үү? Жимс ургуулж байгаа. Ямар ч хэсэн эзэн нь очиод би энэ модноос жимс идэя гэтэл тэр мөчөр дээр жимс яасан байх нь вэ? Байсан байх нь. Ямар ч хэсэн жимсийг гаргачээ. Тэгсэн чи яасан? Жимс ургуулдаг мөчөр бүрийг их жимстэй болгохын тулд тэр яадаг гэнэ үү? Тайрч арчилдаг. Бас зүгээр байхгүй нэ яана. Уг нь аваа хитэн жимс гаргаал ингээ вэжсэн чинь тайруулах нь вэ штэ хүмүүсээ. Тайруулах нь байна. Тэгтээ тайрсны үр дүнд юу болно гэнэ үү? Их жимстэй болно гэж байна. Амен. Энэ бурхны хүсэл. Тарилын чин хүсэл юу вэ гэвэл их жимстэй болох. Их үр жимсийг авахын тулд тариа тарьж байгаа тэр тарилын чин эрхэлж байгаа шүү дээ. Усан үзмийн талбайтай хүн маш их усан үзмийг авч тэ одоо израилчуудын хувьд маш их усан үзмийг хураагаад усан үзмээ идээд тэгээ усан үзмээрээ тэд бол дарс гэдэг хүмүүс тэ тэхийн тулд хамгийн амттай усан үзмийг ургуулахыг хүсэж байгаа хамгийн их үр жимсийг гаргахыг хүсэж байгаа Есүс бас биднээс үүнийг хүсэж байгаа тэр мөчөр бүрэн хангалттай их үр жимстэй байхаар Есүс өөрийгөө хэдийнэ бэлтгэсэн баг Харин нөгөө холбогдсон бид нар маань тэр Есүсээс ууж ийн үү уухгүй байна уу гэдгээс их шалтгаалаад байна. Та нар бүгдээрээ сая өнгөрсөн өвөл те бид нар залбирлын өрөөнд цэцэг оруулж тавьсныг харсан те ямар санагцсан? Гоё байсан те. Үнэхээр тэр үед
би яг цэцэрлэгч гэдгийг аягүй сайн мэдэрсэн. За энэ ишлүүд аягүй үнэхээрсэн ойлгогдож эхэлсэн. Яасан гэсэн чи залбирлын өрөөний голд ингээд цэцгүүнүүд нөгөө заалхуутуу учраас залбирлын өрөөний голд оруулж тавьсан байгаа. Тэгсэн чинь залбирлын өрөөнд оруулаад тавьсан чинь залбирлын өрөө дулаахан. Тэгээ бас нар гой тусдаг. Нөгөө талаас хамгийн чухал нь залбирал болж байгаа учраас юм шиг байгаа. Урд өмнө хизээч тэгж ургаагүйгээр маш хурдтай ургасан. Уг нь 100 их ургад нь шүү дээ. Тэгэх чи өвөл их ургасан. Тэгээ бүр өнгөрсөн өвлөл ав тэгж ургаагүй тийм нэр. Тэгэхэд сая залбирлын өрөөнд байхдаа бүр ингээд зулцган ингээд навчнууд айгүй хурдан гараад бүр үнэхээр гоё үзэгсэлнтэй өнгөн хүртэл айгүй гоо үнэхээр гоё тийм ногоон өнгөтэй болж эхэлсэн. Тэгээ тэрийг хараад услалгаа тэр чин бид нар усалж ээж тэр ургаж байгаа шүү дээ тий. Тэгээд яг услагааг нь тааруулаад тэгээд дулаахан байгаад тэгээд тэр гоё залбирал дотор бахаар ямар гоё ургаж байгааг харсан. Тэгээд эхний өдөр эхний 2-3 хоног би оруулаад зүгээр тавьсан чинь манайхан чинь дэндүү их санаачлагтай болохоор бүгдээрээ услаад 2-3 цэцэг маань үхсэн. Тэгээд ингээд би бүр мөсөн үхчихээр нь үндсээ нь гаргасан чинь зүгээр доторх шорон тэр чигээрээ шалбааг болцсон билээ шүү. Тэгээ ямар санда би тэнд дээр цэцэг дураараа усалж болохгүй шүү гэж тавьсан. Санжино. Цэцэг усалж болохгүй шүү гэсэн чинь нэг нь хальт уншаад цэцэг услаарэ гэж ингэ гэж уншаад өгүүлбэрээ гүйцээж уншаагүй. Цэцэг услаарэ гэж ингэ дахиад усалцсан байгаа. Тэгээд дахиад илүү дэлгэрэнгүй та цэцэг усалж болохгүй гэж дахиад бичлээ. Тэгээд тэрийг харж байхдаа бодсон. Цэцэг услагаанаас ямар их шалтгаалж байна. Түүнтэй адилхан бид усан үзмийн модноос авч байгаа. Бид нэр модноос одоо мөчр гэж бодох юм бол модноос тэр услагаагаа авах нь штэ сорж. Тэр мод чинь ерөөсөө их бие мод маань бол зүгээр усаараа дүүрэн, ирцээрээ дүүрэн, бордоогоороо дүүрэн байгаа. Тэрнээсээ би усаа хэр ууж байна вэ гэдгээс шалтгаална. Мөчр би усаа хэр ууж байна вэ? Тарилнч бүгдд санаа тавьж байгаа аминь. Тарилнч нарыгаа мандуулаад дулаан байдлаа гоё бий болгоцсон. Тэгэл одоо бид нарын гүйтгэх хэвээр зүгээр модносоо усаа эрдцээ сороол байж байгаа. Тэг үржимсээ гаргалаа. За үржимс гарахгүй байгаа гэвэл ер нь тасна гэдэг нь ойлгомжтой болчлоо. Тэгтэл дахиад мөчрөнүүд маань гоё үржимс гаргацсан мөчрүүд байна те. За үржимс гаргацсан мөчрийг улам илүү үржимстэй болгохын тулд тайрнаа гэж. Тайрна. За та би дайггүй үржимстэй шүү гэж бодож байсан чинь яасан? Есүс танаас юу хүсэж байна? Илүү их үржимсийг хүсэж байна. Илүү их үржимс хүссээд тайрж арчилна гэж. Амен. Тайрж арчилна. Тайрлт гэдэг бол мэдээж бид нар гараа зүсгэд яаж өвддөг үлээ? Модыг тайрахаар бас нэг өвдөлт байгаа байлгүй дээ, тэ? Одоо манай оффист байгаа зарим моднууд цэцгнүүдийг би бас тайрч арчилдаг. Тэрийг чинь мэдхгүй бол мас тайр юу цэцэг тарьж исэн хүмүүс ээ нөө. За тарьж байсан хүмүүс мэдж байгаа бах. Үрээр нь тарьж исэн хүмүүс бүр мэдж байгаа бах. Би тэгээд нэг хэдэн жилийн өмнө манай ерөөлт жоохон байх үед нараа нэг чэжүү яваад ирэхдээ мандрин лимон авчирсан. Тэгээд тэр үрийг ерөөлт энийг буулий гэдээ ингээд битэр шорон цэцэгний савн тгээ шоронд болохгүй юу? Тэгээ тэр хөрхий зөнгөөр ургасан л та. Би яхаач мэдэхгүй тэгэл ургуулаад байсан. Нээх өндөр ийм мод ийм болцсон байгаа одоо офис. Тэгээ би сүлд мод ойлгонгүй да. Оо би энийг нөгөө тайрч арчлах хэрэгтэй байсан юм байна гэдгийг ойлгож байгаа. Намхан багт нь би жоох ингээд чимхэлтийгээ тайраад арчилсан бол тэр өргөөш өсөх байжээ. Тэгсэн чинь тийм арчилгаа явагдаагүй учраас зүгээр нэг гозоосоо өндөр болоод тэгээ сая хамаг навчаа ингээд гүвэд унгаацсан чинь зүгээр ингээд өндөр мод болцсон байгаа. Би найдаж байгаа тэр ямар ч юм навч нь эргээд ургана гэж. Тэгэхээр яг тайрч арчлах гэдэг нь сайн тарайланчин хийдэг ажил байгаа хэрэг. Бурхан биднэрт үнэхээр сайн тарайланч учраас бид нэрийг тайрч арчилдаг. Улам илүү үр жимстэй бас харагдах нь ч гэсэн үнэхээр үзэсгэлэнтэй байхын тулд тайрч арчилдаг баг. Цэцгийг өндөр ургуулахгүй тулд хит их өндөр ургуулахгүй тулд бас яг тэгдэг. Дээш нь ургаад байгаа тэр хэсгээс нь чимхэлт гингээд дөнгөж ингээд гарж ирсэн тэр навчиг нь ингээд чимхээд авчт юм байлээ. Өргөшө хит сунаад байвал бас яг тэгдэг юм байлээ. Тэгэхээр
өргөшөө сунтахаа байгаа дээшнээс унаа. Дээрэс нь авсан бол дээрэсээ өндөр урхаа болоод нөгөө тал руугаа ургаад өгдөг. Тэгэд энийг яг бүрэн цогц гоё харагдуулах, үр жимс сайхан цэцэг нь гоё харагдахын тулд, цэцэг нь үр жимс нь сайхан байхын тулд тарайлан ч санаа тавьчих. Бурхан эцэг та нарт биднэрт санаа тавьчих. Тэгээ таарч арчлах үед үнэхээр өвдөлт байх болно. Тэг би та нарт үнэхээр хэлээ. Та нар бурхан минь намайг таарч арчлаарай. Миний амьдралыг үнэхээр их үр жимстэй байхын тулд таарч арчлаарай гэж та зүрхэндээ зөвшөөрөө. За бүгдээрээ зүрхэндээ дан дор бүр нээлэрээ эзэн минь. Үнэхээр их үр жимстэй байхыг хүсэж байгаа тэр хүмүүс хэлээрэй. Тэгвэл өнөөдөр бурхан тарайланчгээд ямар нэг хайч барьж гарч ирээ биднийг хайчилж, хутга барьж ирж гарч ирж те огтлж байгаа биш. Бурхан хинээр дамжуулан таарж огтлт юм бол. Оо за өөрсдөр мэн дамжуулж те яг зөв. Биднэрийн өөрсдийн зүрх сэтгэл болж байгаа тэр зүйл дээр эзэн ажилд биднийг за эн чинь болохгүй шүү гэдгийг маш тодорхой харуулж өгч. Тэгвэл бурхан хэрхэн таарж арчилдаг вэ гэвэл за хамгийн нэгдүгээрт эзэн биднэр дамжуулан бидний бодол санаа зүрх сэтгэл дотор болж байгаа тэр тулаан биш тэр тулаан дотор биднийг бурхны үгийн дагуу ялуулдаг. Таарж арчилж байгаа энэ процесс донд бид хизээж өөрсдийн мэдрэмжээрээ хариу үйлдэл үзүүлж болохгүй шүү. Мэдрэмжээрээ таарж арчилж байхад өвдөлттэй гэсэн тий. За та бодороо. Хин нэгэнтэй харилцахад, хин нэгний тухай бодоход, магадгүй ямар нэгэн зүйл хийхэд таны дотор дургуцэл, бухимдал, эсвэл өвдөлт ямар зүйл мэдрэгддэг үү? Аа яг тэр газар чинь таарж арчлах хэрэгцээ байна л гэсэн үг. Хин нэгний юм хилэнгууд урдаас нь өрвс гээл нэг юм гарч ийнү. Яг тэр газар тэр өргөсийг л ингэж тасдах хэрэгтэй байгаа л гэсэн үг. Хин нэг ирээд за цэвэрлэгээ хийгээрэй гэдэг одоо бид нар хэлж дээ тэ би цэвэрлэгэн дээр ус айгу таарч арчлагдчихсэн л та Оросд бид нар очлоо Оросд ч уг нь библийн сургуульд очиж байгаа тэгээд уг нь шалмалж орлоо угаана гэж эхлээ мэдээгүй л тэ тэгсэн чинь очисон чинь бид нар жижүүр хийгээд тэгээд жорлоо угаахаас эхэлсэн тэгээд би анх удаа жорлоо угаадаг өдөр бас яг л жорлонд ингээд гадаж орлонтой байсан нэг 9 сар өнгөрцөн 10 сар тэгээ Сибирь байсан болохоор дэрөө жоохон хүүтэн байсан тэгээл ус нь алдчихсан юм уу хүмүүс ус асгахсан юм уу тэгээ ямар ч байсан их л устай байсан тэгээд би нэг бас нэг монгол охинтойгоо орвол хоёулаа цэвэрлээ тэгээл хүүтэнд гар дараал тэгээл бүр дотроос яг нэг юм өрвс гээд байгаа аахгүй бүр ингээд тэр их хийхгүй байх гад тэгээд бүр ингээд уур хүрээл тэ Тэгэл тэр их чинь бидний тэр их дарж байгаа байхгүй нөгөө тэр чинь хинбэ гэвэл нөгөө хуучин хүн чинь яг тэр их дагах юм бол та үрж юмсгүй байх гэсэн үг харин нөгөө шин хүн чи яах юм зөө би эзний өргөөгөө цэвэрлэлгүй яах уу би өөрийгөө даруу болголгүй яах уу гэл ингээл тэр их чинь айгуу гой цэвэрлээд өөрийгөө даруу болгоод тэгээд эхэлчих Амен Тэгээ 2 3 нилээ хийдээсний дараа зүгээр л баяртайгаар хийдэг болчихно. Аяанда оо миний хэлж үзээ. Окей, очие цэвэрлчихье гэл ингээл цэвэрлдэг болчихно. Тэгээ тэн дотор юу гэж юм хэр бидний зүрх сэтгэлийн хандлага өөрчлөгдчихэд. Яг тэр мөчрөн дээр чинь үр жимс ургах уу, урахгүй юу гэдэг процесс чи явагдаж байгаа. Тэр хуучин хүнээрээ амьдраад ах уу, эсвэл шинэ хүнээрээ гоё үр жимстэй амьдрах уу гэдэг процесс явагдаж байгаа. Амен. Тэгээ нэг хэсэг хугацааны дараа айгуу гой заалмаал цэвэрлээл тэгжсэн чинь нэг өдөр оо та нар чи ийшээ ороо цэвэрлчих гэсэн чинь нөгөө Магдалины өдөртгч нар ингээд нэг хаалганы цаана одоо ингээд пас сүмийн офис байгаа өрөөний хэсгийг цэвэрлэх болохгүй юу тэгсэн чинь ямар дуртай байна нэрээ те баярлаа л гээл та тэгээл хит хит удаа жижүүр хэлсэн чи яг тэр хэсгийг цэвэрлчихлээ тэгээл айгуу өөртөө их таатай жорлон цэвэрлэхээс хамаагүй гоё ажил байгаа юм чинь те угаасаа тэгээ байжсэн чинь дараагийн удаад нь эргээд тэр үдний коридор жорлон руу хуваарлагдсан байсан чинь дахиад нөгөө уг нь тэрийг цэвэрлж яхад асуудалгүй байсан шүү дээ тэгсэн чинь офис цэвэрлж байгаа те пасторуудын өөрөө Магдалины удирдагч нар багш нарынхаа өрөөний тэр авир цэвэрлж яхад эргээд жорлон дээр хуваар дээр ирсэн чинь
дахиад дотроос юм өвөл ингээд өрвөлцөж байгаа байхгүй юу? Тэр доо баг ягаад тийшээ тавьчих ин тэр ментер гээл те. Тэгэл тэрийгэ харуул очиж байгаа байхгүй юу? Гүүг нь би энэ хавьд ялцсан байна гэж бодсон юм. Тэ? Ялцсан байна гэж одоо л ялаал гоё явж байгаа байхгүй юу те. Тэгсэн чинь энд ирээд энд ирсэн чинь жоохон дотор ямар сэтгэл төрсэн байх нь бардан болсон байх нь шүү дээ. Энэ нөхрийг дахиж жоохон хуглах хэрэгтэй болсон байж шүү. Тэгээд дахиад нөгөө цэвэрлэгэн дээр зөвхөн цэвэрлэгэн дээр л ийм процесс болж байгаа шүү хүмүүсээ. Эннээс өөр өөр бидний амьдралын олон талбарууд дээр бурхан ажиллаж байдаг. Бидний зүрх сэтгэлийн хандлага хэр өөрчлөгдөн тэр хэрээр бид нар яг үржимстэй байдаг. Хуучин хүн дотроо байгаад байна уу? Шинэ хүн дотроо шинэ хүнээрээ алхаад байна уу гэдгээ үргэлж бодоор. Оросод очиод игээ би бас эмлэгт ажиллаж эхэлсэн. Уг нь би оросуудад их хайртай гэж боддог байсан. Их хайртай байсаарч очисон уг нь. Тэгсэн би нөгөө тоглож өссөн ингээ соседуд маань те айлууд маань оросууд байдаг гэсэн. Дээдлийн айл маань ч орос. Тэгээд орос хүмүүстэй тоглоод оросуудын хизээч би муусаа оросууд гэж зүрхэндээ бодож үзээгүй. Уг нь. Тэгсэн чинь би ажилд ороод ажил хайгаа. Тэгээд яг гоё ажилд орж гүсэн. Эцэг минь ээ би өстө сүмтэйгээ ойрхон, гертэйгээ ойрхон ажилд орё гэж залбирсан чинь манай гэрийн тэр хэвд том зах тэгээд том имлэг хоёр байсан байхгүй. Тэгээд зах дээр зогсгоос мэдээж хайшрж байгаа Сибирь юм чинь. Тэгээд имлэг гэж сонгосон байхгүй. Нэр имлэг гэл. Тэгэл эзэн имлэг рүү ажилд орж гүсэн. Тэмлэгт би ажилд орсон чинь мэсцэслийн тасагт ажилд орлоо. Нөгөө цэвэрлэгээний ажил их гээл. Тэгээл хэвтрийн хүмүүсийн шээсийг зөөх болохгүй. Тэгсэн чинь би бүр өөрөө гайхаж байв чинь нөгөө жинхэнэ хуучин хүн чинь одоо бүр далт хүн гарч ирж байгаа байхгүй. Би дандаа ил Оросуудад амар хайртай байсан. Оросууд надад гой гоём зөндөө өгдөг байсан. Тийм болохоор бүр хайртай. Оросууд Орос айлд орж бид нар цай ууж суух дуртай. Биднэрт Орос руу явуул гой гоём авчирж өгдөг. Тийм байсан. Тоглоом моглоом палач малаач гэд айгүй хайртай байсан. Гэсэн чинь би эхний хүнийг очоод ингээд нөгөө заавар өгч байгаа надад заавар өгөөд ингээд ёо ягара энэ хэвтрийн үний шээсийг хасгараа гэсэн чинь би нөгөө одоо ингээд суутгий гэж ярьдаг да юуны хэвтрийн коршок тийм юм барайл ингээд явчихсан чинь гинт миний дотроос мууса орсуудын шээсийг зөөх гэж гэл ингээд бүрэстэн шал танихгүй дуу болоо гарч би тэгэл тэрийг ингээд бүр би биш байгаа байхгүй юу бүр тэгтээ яг би дуугарч байгаа байхгүй юу тэгээ тэр дуу хоолойг сонсохдоо би бүр гайхал энэ хин бэ гэл тэгэл бурхны өмнө би бүр бараг шууд тэн дээр өвдөг сөгдөгчээс. Тэгэл гис шээс нь аваад 0 руу оруулж асгаал тэргээ цэвэрлчихэл бурхны өмнө өвдөг сөгдөл бурхан минь ээ. Сая хэн бэйсэн бэ? Энд хэн бэйсэн бэ? Тэгэ бурхан яг илчилж байгаа аахгүй юу? Тэгэд эзэн тэр үес надад хэлсэн. Би чамайг мисаслын орон дээр тавиад ажиллаж эхэлж байна гэсэн аахгүй юу? Мисаслын орон дээр тавиад дэлгэн гууд юу гарч ирнэ? Хиний ч мдэггүй баг я гарч ирж байгаа аахгүй юу? Тэн дотроос ч мөс орсуудын шээсийг зөөх гэж гисэн. Бүр уг нь ажилд орохтой амар баярлсөө. Дотор ажил нь гоё, тэ гэртээ ойрхон гоё гэж тэгжсэн юм бүрстэй. Үнэхээр өөр туу хоолой гарчиж байгаа. Тэр бид нар үнэндээ өөрсдийгөө мэддэггүй. Зүрх үнэхээр хурамч юм а гэж Библиэлд бичсэн. Бид нар зүрхээ мэдж гин гэж ятал цаан чин айхтар хурамч бас нэг зүрх явж байна. Харин энэ зүйлийг эзний өмнө бид нар өвдөг сөгдөж даруу болж гимснээрээ одоо нэг эзнэр нэгсэн та таарч арчлуулж байгаа хэрэггүй эзэн минь та намайг үнэхээр цэвэрлэж энэ миний дотор юу вэ тэгэхээр та зан чанараа харах юм бол өөрийн дотор хүний харах юм бол хин нэгэн лөө бөөр тэгэж ууралж хараад хэлснийхээ хойно биш зүгээр таны дотор хөдөлж байгаа тэр дуу хоолойнуудаа л харж тэн дунд таарч арчлагдах боломжтой. Амен. Альва гим нүгэл бидний дотор үр мэтэн гэж ундаг гэж байгаа шүү дээ. Яков ном дээр хэлсэн байгаа. Тэр нь тэгээ жирэмсээр байгаад сүулдэ хүүхэд төрдгийн адил төрдөг гэж байгаа. Бид нар бүр төрцөн хойноны янзлах биш дээ. Яг тэр үр таны дотор орж ирж байгаа процесс донд харагдчих байгаа илэрч байгаа процесс донд бурхнаар таарч арчлуулах хэрэгтэй. Амен. Эзэн минь яг л энийг таарад өгч. Ямар нэгэн зүйл үнэртэж байгаа бол тий.
Яг тийм юм харагдж байгаа бол энэ одоо хин бэ? Энийг чинь тайрч аях хэрэгтэй байна гэж тастаад авах хэрэгтэй аа мэн. Өөр өөр минь тайруулдаг гэсэн тийм. Яг ингэж өөр өөр минь тайруулдаг нэг гэсэн доо. Би эзний өмнө ирээд гэмших үед энэ тайрлт болж өгдөг. Аа мэн. Тайрлт болж өгдөг. Ингэж эзний өмнө ирж тайруулаарай. Өнөөдрийг хүртэл бид нар тэгдэг. За зүрх сэтгэл дотор өнөөдөр үргэлж үргэлж тэгж бид нар нэгэнт мод гэдэг чинь амтай зүйл тийм. Навцсан унаад, үржимсэн нь гараад, дахиад үргэлжлээд, уйлрал бүр үржимсэн шинчлэгдэж байдаг. Нэг удаа ингээд тайруулаад, тэгээд үргэлж үржимстэй байна гэсэн үг биш бас. Амен. Тэгэхээр өөрсдихөө доторх зүйлийг хараараа бид өөрсдөө эзэн өөрсдөө өрмөн дамжуулан тайрч биднийг арчилж байдэн шүү. Энэ мэдчлэн. Гимшилт зөкстөө үржимсийг гарга гэж үлс намд хэлсэн баг. Тийм болохоор бид нэр яг гимшээд тэгээд тэр үрж гимшил зөкстөө үржимс чинь мөчр дээр чинь гоё гараад ирнэ. Амен. Тэгээ Есүс харахтаа их үржимстэй. За үржимс гаргадгүй байсан бол үржимстэй мөчр болжээ гэж харна. Харин үржимстэй мөчр маань таарч ачлагдсны дараа дахиад ингээ харах юм бол их үржимстэй мөчр болжээ гэж Есүс харах болно. Амен. Дараа нь яадгүй гэхээр за нэгдүгээрт бид нэр өөрсдөө өрмөнд амжилт бид нарын бодол санаа зүрх сэтгэл болж байгаа зүйлээ бид өөрсдөө гараад гимшээд яг эсний өмнө тэр тайрлтыг бид эсний өмнө өөрсдөө бас ингэж хийждэг. Дараагийн алхмын зүйл юу вэ гэвэл бидний иргэн тойронд хүмүүсээр дамжуулан эзэн тайрлтыг хийждэг. Сүм чуулган дотор бол пастор ахлагч нар чинь удирдахч нар чинь тий би биенэр мэн дамжуулан эзэн тайрч арчилж таны хийхгүй байгаа зүйлийг, таны үгийн дагуу явахгүй байгаа зүйлийг хин нэгний нэрэд танд хэлэхэд хүлээж аваарай. Амен. Эзэн тэгж тайрч байна. Бүгдээрээ хамтдаа сургаалт өгсөн 27-гийн 17-г уншаад хэрхий. За, цэжэр мэдж байгаа хүмүүс байна уу? Сургаалт өгсөн 27-гийн 17. За, 1-3 гарсан уу? Гаргаг байна уу? За, намайг дагаад хэлчихье. Төмөр төмрийг ирэлдэг. Хүн хүнээ хурцлдаг. Энэ бол маш гоё жишээ баг. Төмөр төмрийг эрэлдэг. За төмөр төмрийг эрэлдгийг ялангуяа монголчууд бид маш сайн мэднэ те. Хоёр утга яадаг вүлээ? Авнар барьж аваад хоёр утгыг ингээл дуграхаар гоё сонсогдтук. Ямар сонсогдтук? Үнэхээр онцгүй сонсогдтук те. Үнэхээр онцгүй сонсогдтук. Тэгээд яг үүнтэй адилхан хүн хүнээ хурцлдаг гэж бичсэн байгаа биз зүрлж бичсэн нь. Тэгэхээр бид нэр бурхан биднэрээр дамжуулан бие биенийг минь хурцлж байдаг. Бие биенд минь тайрах, арчлах ажиллагаагаа хийж өгдөө мэ. Амен. Энийг удаа би дөнгөж бас итгэлийнхээ эхний жилүүдэд явж байх үед манай миссионер манд удаад энэ ишлэгийг уншиж өгчсөн. Одоо тэр үед бид нарт ийм сургаалт өгс гэдэг ном байхгүй лээ л да. Ямар гоё үг хэлчихвэл гэж бодчихсон. Тэгэл цээжилж авчихлаа. Тэгээ эсэн бүлгийн удирдахч нар бид нар туслагчтай байдаг байсан. Тэгээ туслагчтай минь хамт дуудаад хамт тэгээ бүтээр хамт үйлчилж эхлэхээр болж исэн. Тэгээд энэ ишлэгийг хэлсэн баг. Төмөр төмрөө хурцлдаг шиг хүн хүнээ хурцлдаг юма гэж. Тэгэд хүмүүс хамтдаа байхад санаа нийлсэн хүн бол арай гайгүй бах. Тэгээ хоёр өөр орчинд усан, хоёр өөр үзэл бодолтой хүн ирээд нэг болж хамт үйлчлэхэд асуудал гарна. Ирлэгдэн. Нөгөө төмөр төмрөө хурцлдаг шиг тий, хутга ирлдэг шиг чимээ гарна. Муухай чимээ. Зарим хүмүүс бүр үнэхээр сонсч чаддггүй тий. Тим чимээ гарна. Тэгтээ үрд үнэн юу вэ гэвэл хоёр хутга маань яадаг вүлээ? Маш гоё эртээ болоод оцорцсон байдаг үнэтэй тий. Хоёр хутгаар маань юм хийхэд үнэхээр эртээ. Номлогчийн үгс номон дээр эртээ байдлыг бол мэрэгүн ухаантай зөвлөсөн байгаа шүү дээ. Хэрвээ сүх эргүү бол их хүч зарцуулна гэж хэлж байгаа. Их хүч зарцуулна. Яг үүнтэй адилхан та үнэхээр эрлэгдэхгүй бол амьдралдаа их хүч зарцуулна, үр дүн маш бага байна. Харин та үнэхээр эрлэгдэх юм бол таны амьдрал үнэхээр хурдтай явагдана. Модор бодох юм бол тий одоо мод хагалж байгаа хүнээр бодох юм бол та хурц сүхтэй адил болчих юм бол эрлэгдээд хин хүмүүс таныг эрлэхийг та амьдралдаа зөвшөөрөх хэрэгтэй. Амен. Танд хүмүүс зөв зүйл хэлхийг та зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээ тэр үгийг хүлээн аваад эзний өмнө зүрхээ шалгаад эзний өмнө ирээд
За би өөрчлөгдё л гэдэг нэгэн бай. Давид хаан яг л тийм байсан. Давид хаан бүр юу гэж хэлсэн гэхээр зүвтгэн намайг инрэн цохиг гэж байгаа шүү дээ. Миний толгойг цохиг. Тийм цохилтоос миний толгойг бүү холдуулаараа, бүү холдуулаараа гэж. Яагаад гэвэл тэр зүвтгэн миний төлөө ирээд надад хандсан зүйлийг хэлэх болно гэдгийг ухаарч байгаа. Тэгээд бид нар заримдаа яадаг вэ гэхээр зүвтгэн ирээд юм хэлсэн ч тий хэлэх ёстой зүйлийг хэлж байгаа нэг нэг үзэн ятдаг. Дургуутдаг. Үүгээд байгаа ингээд хүлээж авдаг. Ялангуяа сүм чуулган дотор ахлагч удирдагч нар нь очио шаардлага тавихаар жоохон ингээд өргөнөөд идэг. Яг тийм зүйл байгаа бол та бодороо. Би яг энэ зүйл дээр л өөрчлөгдөх хэрэгтэй байна. Би хүлээж аваад өөрчлөгдөе. Ингэснээр хиний амьдралд үр дүн гарах вэ гэвэл таны л амьдралд үр дүн гарна. Таны л үр жимс, таны л мөчөр үр жимстэй байна. Амен. Таны мөчөр улам илүү сагсаасан сайхан үр жимс гарах боломжтой болж байгаа. Түүнээс биш нэг ахлагч удирдагч нар биднэрт тийм их ашигтай зүйл биш л те. Та өөрчлөгдвөл таны л амьдралд илүү ашигтай. Амен. Есүс таныг хараад үнэхээр үр жимстэй байна гэд нин сайхан байлаа гэж хэлсэн шүү дээ. Амен. Тэгэхээр би биенээ эрэлхэд хүн хүнээ эрэлдэж шүү гэдэг энэ үгийг зүрхэндээ аваад хин нэгэн шаардлага тавьж байгаа үед хүлээж аваарай. Хин нэгэн чинь буруу хийж байвал шаардлага тавихаас бас битий одоо тойрч өнгөрөөр. Тэгтээ шаардлага тавихдаа хин нэгний гим нүгэлд буруу зүйл хийсээр байгааг нь харж байгаа бол та хайр дотор дөлгөөн байдлаар хэлнэ гэж заавар бидэнд өгсөн баг. Амен. Залбирч байгаа хайр дотор хэлээрэй. Тэгэд улам илүү үр жимстэй болох болно. Амен. Улам илүү үр жимстэй болох болно. Өвдөлт байгаа газар болгон өөрчлөгдөх шаардлагатай л гэж ойлгох хэрэгтэй. Тэг яг энэ тайрлтын ийм үеүүдэд мэдрэмжээ дах юм бол бид нэр дандаа буруу шийдвэр гаргана. Хин нэгний хэлсэн үг надад таалагтаагүй байлаа гэж бодоход би тэр хүний эсрэг мэдрэмж яадаг вэ гэвэл тэр хүний эсрэг шууд хариулахыг хүсдэг тий. Тэр хүний эсрэг амаараа гарахгүй ч гэсэн тэр хүний эсрэг оюун бодол дотроо боддог. Тэгээ оюун бодол дотроо бүр хэрэлддэг тий. Хэрэлддэг. Манай энэрлээ юу гэлээ? Энэрлээ Америкийн элчинд орсныхоо дараа нөгөө би зүгөөгөө хүнэнд үргэлж нүдэнд үзэгдээд. Бараг унтсан ч болсон ч нүдэнд үзэгдээд байгаа юм шүү. Тэр хүн айгүй гомдсон. Яагаад надаа өгөөгүй ингээд? Яг тийм байд шүү. Бид нар нөгөө үл үйлчилж байгаа тэр хүнтэйгээ унтсан ч болсон ч хамт явж идэг. Бодол санаан дотор нь тий. Үргэлж хамт явж идэг хөхгүй. Тэнцэл дотор үргэлж хамт явж идэг. Харин бурхны үг юу гэж байгаа гэхээр уучлал гэж байгаа. Хайрл гэж байгаа. Амен. Тийм болохоор шийдвэрийг гаргаарай. Илүү үр жимстэй бай гэвэл та уучлалыг сонгох хэрэгтэй. Үнэхээр Есүс таны мөчрийг харахад та үр жимстэй байхын тулд уучлахыг заавал сонгоор. Нэг эмэгтэй цуглан дээр ирсэнэ. Бид нартэй тэрний уртлын 7 өнөخت нь танилцсан. Тэгээ танилцсан гууд энэ хүмүүс ингээд интернетээр номлол нь байдсан байх гэдгийг мэдэн гууда гэртээ очиод номлол ингээд эхний номлолоо сонсон гинэ. Тэгээд хэлж байгаа. Би таны яг тэр нөгөө би нэг үзэгдэл хуваалцж исэн. Тэгээд Бурхан бидний Бурханы хайрын тухай ярьжсэн тэр номлол байж таар. Тэрийг сонсоод Бурхан бүх хүнийг ялгалгүй хайрладаг гэдгийг ойлгохдоо би нөхрөө уучлалаа гэж хэлж байгаа. Амен. Уг нь уучлал гэдгийг мэдээд исэн. Уучлах гэж ингэ шийдвэр гаргаад яваад исэн гэж. Тэгтээ хаяад явцсан нөхрийг бүр ингээд үнэхээр нөгөө дотроо хэрэлдэл яваад байгаа аахгүй үнэндээ бол тий. Тэгсэн тэр Бурхны хайрыг мэдрэх үедээ Бурхан сая Йохан номдэр юу гэсэн? Есүс Бурхан намайг хайрлсны адил би таныг хайрлсан гэсэн. Яг тэр юмхтэйг үүнийг хийсэн баг. Бурхан намайг хайрлад гэшгэ яг тэр л хараараа миний нөхөрт хайртай юм байна гэж бодсон гэж аахгүй. Тэгсэн чинь эхлээ шууд дургуун нүрмээр айгу сонин санагд. Тэгтэл нэрэ Бурхан миний нөхрийг яг л тэгж хайрлаж байгаа штэ гэж бодоол. Тэгэл эзний өмнө тэр оршууд Бурхан аавын оршууд ойлох үед уучлал ирсэн гэж.
Амен. Бурхан бидний зүрхэнд байгаа болохгүй зүйлийг тэгж тайрч арчилж хайдаг. Бид нар хүнд ачаа өөрсдөө дээрээ тээж тэр мөчр маань тэ хугарчих гал ингээл ачаа тэгээ явахыг бурхан хүсэхгүй баг. Тэх хэсгүү зүйлийг тэхийг бурхан хүсэхгүй баг. Тэм учраас тэм зүйл байвал өөрсдөөсөө зүрхнээсээ зайлуулаарай. Эзний үгийн дах. Үл уучлал. Тэгвэл нөгөө тал уучлал гэж хэлж байгаа. Амен. Дуулгаргүй байгаад байна уу? Тэгвэл дуулгартай бай гэдгийг бид нарт хэлээд байгаа. Амен. Тэгээ энэ дуулгартай байдал дотор ямар нэгэн зүйлийг хийж чадахгүй, шийдвэр гаргаж чадахгүй байгаа бол Есүс яах вэсэн бол гэж бодчихё. Би маш их тэгж боддог ус. Тэгж бодож явсаар хагаад энэ Есүсийн хүсэл гэдэг чинь энэ юм байна гэдгийг мэддэг ус. Бурхны үгийг унших тусам та нарт юу ийх чинь маш тодорхой. Миний үгийг хэлсэн үгнээс болж та нар цэвэршжээ гэсэн. Өөр нөгөө нартаа библийн орчуулган дээр миний заасан тушаасан бүхнийг та нар даган сахиснараа та нарын амьдрал цэвэршжээ гэж бүр дэлгэрэнгүй хэлсэн баг. Тэгэхээр бурхны үгийг дагаж амьдрж байгаа тэр амьдрал чинь та нарыг цэвэрлдэг баг. Амен. Энэ үр жимсний дунд ярахтаа Есүс 3 дахь ишлэл дээр тэр мод мөчр ярьж явах зураа яг энэ үгийг оруулсан байгааз миний үгнээс олж та нар цэвэршжээ гэж. Тэгэхээр энэ үр жимстэй холбоотой амьдрал чинь цэвэр байхдаа бурхны үгийн дагуу амьдрахдаа бас шууд холбоотой байгаа хэрэг. Тийм учраас Есүс нэг дор бас хэлсэн баг. Тэгээ Есүсийг дагаж амьдрахад бид нар үр жимстэй амьдралаар амьдрахын тулд өөрийгөө үгүйсгэж сурах хэрэгтэй. Өөгөр өөрийгөө үгүйсгэж сурах хэрэгтэй. Йохан ном дээр хэлсэний дагуу та нар үр жимстэй байвал яа гэсэн юм бэ? За 8 дээр та нар их жимс гаргаж миний шавнар болоход эцэг минь алтаршна гэж. Та нар үр жимстэй байх юм бол бурхны нэр алтарших болно. Амен. Өөрчлөгддөг. Хүний амьдрал үнэхээр эдгэрч чөлөөлөлж чөлөөлөгдөж бүр өөрчлөгддөг. Тэр үед гарцаагүй бурхан байна гэж таны эргэнд ойрнох хүмүүс хэлэх болно. Та магадгүй гэрийнх минь итгээсээ итгээсээ гэж ингэж их хүсдэг баг аврагтаасаа гэд. Хэрвээ та үр жимсийг гарахгүй бол тэр хүмүүс юуг харж тэ хэнийг харж ирэх юм бэ? Та цуглаанд явж эхэлсэн учраас та Есүст эхэлж итгэсэн учраас таны амьдралыг харна. Энэ хүний амьдрал хэрхэн өөрчлөгдөж байна гэж. Ялангуяа монголчууд бүр тийм хүмүүс шүү. Гэр бүлэрээ ямар нэгэн мэддэг сонсохдоо би биэндээ дамжуулдаг. Тэгээд энэ тэр хамгийн ихний мөдэйг авчирсан хүний амьдралд ямар өөрчлөлт гарах нь гэдгийг дандаа харж байдаг. Тэгээд тэрийг дах уу, дахгүй юу гэдгээ шийддэг. Тийм үү? Тэгэхээр та амьдралдаа үр жимс гаргавал та эргэн тойрныхоо хүмүүсийн дунд бурхныг алдаршуулж тэр хүмүүс чинь бас бурхан руу ирэх өвд хаалга болно. Амен. За. За мөн адил эргэн тойрны хүмүүсээр мэн дамжуулж эзэн тайрч арчилж яддаг бол нөхцөл байдлаар дамжуулан бас биднийг тайрч арчилж яддаг. Нөхцөл байдлаар дамжуулан тий. Бид нэр хүсээгүй нөхцөл байдалтай орох үедээ бид нар үнэхээр хугардаг заа эзэн минь бууж өгдөг. Гарцаагүй одоо нөгөө манайханд гэлтрийн гацаанд орно гэдэг шиг тий. Ёстой эзний хүслийн дагуу үлдхээс өөр аргагүй байдалд эзэн оруулдаг. Тэгээ бид нар ухаардаг заримдаа. За эзэн та энэ яг л үний хий гэж аам байна гэд өөртөө бууж өгдөг. Тэгээд эсний үгийг дагдаг. Бид нар Библийн түүхээс харах юм бол Йосефийн амьдралыг харах юм бол Йосеф ерөөсөө хүсээгүй амьдралаараа амьдэрсэн үнэндээ бол ах нар нь дүүгээ худалдаад тий. Тэгээд харийн наймаачд худалдаа. Тэр харийн наймаачд нь авж явж өөр хүмүүстэд зараад тэр дунд явж исэн Йосефийн зүрх сэтгэл ямар байсан бол та нэг өөрийгөө дотор нь Йосефийн оронд бодоод үзээрэй. Зүгээр би өөрийгөө бодохтол үнэхээр нэр дургуун өрмөр байгаа аахгүй тий. Ахнар минь намайг зараад ахта яд ингээл бодоод явж идэл дараагийн худалдаж авсан үнэн дахиад намайг зарчин тий. Тэгтээ энэ дунд хамгийн гайхалтай зүйл нь юу гэхээр бурхан тарайлан чивэрээ л гэж байгаа. Йосефийг хаач өвсөн бурхан арчлал тайрч арчлал яваадах. Зүрх сэтгэлд нь санаа тавиад хэдийгээр шоронд орсон ч тэнд
хугарах ёстой зүйлээсээ бүрэн хугарсан баг. Өөрчлөгдөх ёстой зүйлээсээ бүрэн өөрчлөгдсөн. Тэгээд эзэн дараа нь ингээд Йосефийг өргөөд гаргаад ирэхэд асар их үржимс гарч байгаа. Амен. Асар их үржимсийг гаргасан. Түүнтэй адилхан нөхцөл байдал дундуур явахдаа үргэлж бурхныхыг харж, бурхныг хараал явчих. Амен. Тэгээд тасрах ёстой тэр өөрчлөгдөх ёстой зүйл амьдралд ч байгаа бол тэр бүгдийг тэр дор нь өөрчлөөр. Нөхцөл байдал дотор бурхны үгийн дагуу шийдвэр гаргах уу, гаргахгүй юу гэдэг чинь биднэрт үргэлж идэв. Сая бид нар ядуу хүмүүсийн тэр бичлэгийг харлаа тий. Тэр хүнд очиж туслах уу, туслахгүй юу гэдэг чинь үргэлж бидний дотор байгаа байхгүй. Нилээ хэдэн жилийн өмнө одоо баг 10 гаруй жилийн өмнө болов. Тийм байх. 10 гаруй жилийн өмнө. А маа цоглооны хоёр эмх оюутан охтууд утасцсан бид нар лөө Бадам гарав байна уу тий Бадам гарав гişгэ хоёр утасчихсан санагч. Тэгээд тэр үед оюутан охтууд исэн. Тэгээд оюутан хүмүүс ихэр хөрхи хичнээн их мөнгөтэй ахв дэ тийм биз. Тэгсэн тэр хоёр ингээ нэг цайны газар хоол идээ суужсэн чинь замын нэлен цаан тараншаан дотроос ингээд хоёр жоох хүмүүс ингээ орч гараад байна гээд ингээ харсан байгаа хгүй юу. Тэгээ бид нар л уцтж аа пастра тэнд ингээ тараншаан дотроос өвөл байгаа хгүй. Тэр тараншааны таглаа нээгдэнгүү зүгээр ингээл уур савсж байгаа хгүй тийм хүүтэн. Тэгээд нөгөө харанхууд бид нарыг очиход бол бүр харанхуу болсон юмс. Тэгээд тэнд ингээд хоёр хүүхэд орж гараад байна. Тэгээд танаа инэрлээ бэлгээ хоёртаа жоохон адилах хүүхдүүд байна гэд. Биээр адилах хүүхдүүд байна. Ай юу өөрөмөр харагтаад энэ хүүхдүүдэд тусламар санагч дээ гэд утцсан аахгүй. Тэгэхээр н за окей гэд. Тэгэд энэ хоёр маань бид нар тэгэл за инэрлээ бэлгээ хувцаа өгөөрөө нэг нэг ээлжи хувц өгчих гэл ингээл хүүхдүүдийнхээ хувцснаас өглүүлээл тэгэл тийш очиж байгаа. Тэгээ биднийг ирэхэд яасан гэсэн манай хоёр маань ингээд тэр хэдэд идэх юм аваад өгцөн. Тэгээд тэр хүмүүстэй бид нар уулзалтж байгаа байхгүй юу. Тэгсэн тэгэд би тэр үед юу атсан гэхээр энэ хоёр тэднийг хараад за тэгээ ойд хүмүүс бид нар ингээд мөнгөхгүй юм чинь тэднэрт яаж туслах юм тэ энэ тэр гэл ингээд бодвол бодох байхгүй юу. Тэгэхэд харин өөрсдөө үгүйсгээд тэ өөрсдөө тэр хүмүүстөө туслая гэж шийдэнгүүд гайхалтай үржимс гарч байгаа хөөе. Аамен. Тэгээ бид нар тэр хүмүүс дээр очсон гэр бүлэр эхнэр нөхөр хоёр хүүхэдтэйгээ тараншаан тэмтэрч гисэн. Тэгээд л утаа савсуулаад ингээл бүр ингээл татаал гаргаад бид нарыг очиход бүр ингээд тараншааныхаа таглаг хаацсан гэсэн. Тэгээд дуудаад гаргаж ирээд гэсэн чинь хоёр жоох хүүхэд бүр ингээд чичирцэн бүр өрөвдмөр санагдаж байгаа юм чи яг манай бэлгээ инэрлэгийн үе гэсэн. Тэгээ бид нар ховц хонор өгөөд улаах юм өгөөд тэгээд аав ээжтэй нь уулзаа ярилцаад тэгээд тэр тараншаанаас нь гаргаа сүулт нь бүр ингээд гэрмээр авч өгөөд тэгээд саяхан нэг 2-3 жилийн өмнө би фейсбુક дээр тэр хоёр хүүхдийн зургийг харахгүй юу. Тэгээд тэрийг хараад бүр өсө үнэхээр баярлсан. Хэрвээ тэр ойтой хөхтүүд ямар нэгэн үйлдэл хийгээгүй бол тэр хүүхдүүд яах вэ? Тэр хүүхдүүдийн хувьд арилга хаашаа эргэх вэ? Бид мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр бидний энэ тэр ядан хүмүүстэд тусалж байгаа, орон гэргийн хүмүүстэд тусалж байгаа байдал байна. Хүний хувь тавилантай холбоотой асуудал. Бурхан тэр хүмүүсийг харж хандахын тулд танаар дамжуулан харж хандахын тулд гэж байгаа. Үүгээр дамжуулан бидний зүрх сэтгэлтэй бурхан бас ажиллаж байдаг. Бидний зүрх сэтгэлтэй ажиллаж байдаг. Сайн үйлсийг хийхээсээ хойш битээс угаараа. Хойрог битий байгаар. Боломж олдвол шууд тусалж. Ялангуяа Библийн дээр ядуусын хашгирахыг эс сонсогч таныг хашгирах үед танд хариуг хинч эс үзүүлнэ гэж байгаа. Та сонсоогүй бол та зовлон дунаад танд тусламж хэрэгтэй болоод хашгирах үед хинч хариулахгүй гэж. Тэгэхээр ядуу хүм заавал бид нар лөө хашгирах шаардлагагүй л дээ. Зүгээр тэр үйлдэл нь бид нар харж байгаа тэр үйлдэл маань хин нэгэн маань шаналж байгаа тэр үйлдлийг харж байгаа бол очиход туслаар. Сул дорой нэгнийг хараад заавал туслаж агаар. Амен. Энэ таны амьдралд үр жимс болон гарч ирдэг. Мотон тэр чинь. Амен.
өөрийгөө үгүйсгээд загалмаагаа үүрээд яваарай. Амен. Өөрийгөө үгүйсгэж загалмаагаа үүрч явж байгаа хүний амьдралын тэр модны мөчр нь үргэлж үржимстэй байх болно. Үргэлж үржимстэй байх болно. Тэр хүн эзний үгийг дагаж амьдрдаг хүн гэсэн үг. Өөрийгөө үгүйсгэл эзнийхээр хийж амьдрдаг хүн гэсэн үг. Их жимстэй болохын тулд эзэн тайрч арчилж байдаг аа гэж. Мөчр өөрөөсөө жимс ургуулж чадахгүй бид ойлгох хэрэгтэй. Би яаж ч дангаараа хичээгээд жимс ургуулж чадахгүй. Та зайлшгүй Есүс Христтэй холбоотой байж, түүний чуулгантай холбоотой байж, итгэгч ах дүүс болох Христийн биетэйгээ холбоотой байж үр жимс чинь гарч идэг юм аа. Амен. Би пастортайгаа хамт Эрдэнтийнхээ пастор, Эрдэнтийн цуглааныхаа пастортай хамт ганагч бид нар нэг газар руу аялаар юу илгээлтэй ажиллаар явсан байгаа. Тэгээд тэнд очиод нэг залуу байсан. Би бол тэр залууг анх харахтаа өөд ажгүй болж ийн итгэлээр аваа өсчихж энэ тэргээ харахгүй юу. Тэгсэн манай пастор мань урд нь олон удаа очиж исэн учраас тэр залууг хараад толгоо сэгсрээд шагшраад харамсаадсэн байхгүй юу. Тэгээд хэд хоногийн дараа надаа юу үзэгцэн гэхээр тэр залуугийн талаар нэг үзэгдэл үзэгцсэн нь модносоо тасраад унтсан асар том юм мөчр харагдсан байхгүй юу. Дөнгөж ингээд тасраад унтсан. Ингээд тасарсан одоо бид нар бол намар тэгдэг те хаврч тэгдэг үлээ нөгөө моднуудыг цэвэрлээд ингээд мөчрүүдийн тастаад ингээд гудамжаар нэг тайраа тавьчихдаг да. Ялангуяа дарханд бол их тэгдэг байсан санагч хавар те. За илүү тэр тэгсэн чинь нэг тэр яасан гэхээр яг тийм мөчр надад харагдсан байна. Тэгээ харахад уг нь ногоон харагдж байгаа надад. Би ингээд өнгөж ирээ харж байгаа учраас тэр ногоон мөчр харагдчихсан. Ногоон мөчр учраас тий навчнууд нь сайхан ургацсан. Тэгээд яг ингээд болж байгаа юм шиг харагдчихсан. Тэгээ пастор айгүй тэр харамсаж байгааг харахтаа би анзаарсан. Тэгээд нэг хэд хоногийн дараа яг ерөнхийдөө тэр хүний бас итгэлийн амьдралын үр жимс нь харагдсан л та. Тэгээд тэр зүйлээс би юу ойлгосон гэхээр бид нар модноос тасраад унтсан байтлал би амьд байгаа. Би дажгүй байгаа. Би ногоон байгаа. Би үр жимс гаргана гэж бодоод яваад идэг. Гэтэл модносоо тасраад унтсан байгаагаа мэдхгүй явждаг. Есүс Христтэй холбоотой байжээж бид амьд юм. Есүс Христтэй модтойгоо холбоотой байжээж мөчр маань шин тэмжээд тижээлээ авч тэр ногоорч үр жимсийг гаргах ёстой байдаг. Тэгтэл үр жимс гаргаж чадахгүй болцноо мэдхгүй л явчихдаг. Тэгэхээр энэ дээр хараа та Есүстэй хэр холбоотой байна вэ? Есүс өөрөө маш тодорхой хэлсэн. Би чуулганы тэргүүн. Чуулган бол миний бие юм аа гэсэн. Та Есүстэй хэр холбоотой байгаагаа мэдэх маш амархан. Бурхантай харилцах харилцаа чинь хэр зэрэг байна? Бурхандаа залбирч байна уу? Бурхантайгаа ярилцаж байна уу? Бурхныгаа сонсож байна уу? Түүний үгийн дагуу алхаж байна уу? Сүм чуулгантанд Христийн бие болох сүмтэйгээ би хэр холбоотой байгаа вэ? Зүгээр нэг сүмд ирдэг нэгэн байна уу? Эсвэл бас зүрх сэтгэлээрээ холбоотой нэгэн байна уу? Үүгээр ялгах. Тэгээ тасраад унцсан мөчр нэг хэсэг ногоон байгаа боловч тэгэл аяанда хатах бол хатах бол. Тийм учраас хэрвээ та тасарцсан яваа нэгэн байгаа бол хувхаарч хатгаасаа өмнө эргэж эзэнтэй холбогдоороо. Амен. Эргэж эзэнтэй заавал холбогдоор. Маа чуулганд нэг эмэгтэй ирж исэн. Олон жил өөр цуглаанд яваад олон жил бас яг уу итгэгч байсан. Тэгээд өөрөө эрэхтэй юу гэжэлсэн гэхээр ингээд манай чуулганы номлыг сонсоод ирсэн чинь ингээд нөгөө хүмүүсийг их шахаж ийн гинэ. Итгэлийн амьдрал руу. Одоо ингээд тайрагдгээд нь шүү дээ. Эвгэн дагуу амьдр гээл ингээд үр жимстэй байлгай бай гэд ингээд. Тэгсэн чинь тэр сонсоод би энэ цуглаанд явмаар байна. Ягаад гэвэл надад намайг ингээд шахаж шаарддаг тийм цуглаан хэрэгтэй байна. Тэгхгүй бол би одоо ингээд 7-8 жил сүмд явлаа. Тэ? Би үргэлжлэе явах юм бол яг өнгөрсөн жилүүд шигэл явах гээд байна. Намайг хэн нэгэн ингэж
биднэрт ингээ бурхны үгийг бүр ингээ ятгах хилдэг шахдаг тийм хүмүүс байвал би яг эснийг дахаж амьдрах гад байв. Би тэгэж амьдрахыг бас хүсээд байв гэд хүрээд ирж байгаа байхгүй. Тэгээ за хүсэж байгаа л яг. Тэгээ нэг хэсэг бас цуглаанда тэгээд явж өрөөгөө хүн бисэн. Тэгээ за за тэгвэл яваараа гэд. Тэгээд харин маад чуулганд явж гиснээс ош хэсэн бүлэгт яваад идэвхтэй гişүн болцсон баг. Эсний үгийн дагуу бүр яг эсний үгийг би ингэж биелүүлж амьдрах ёстой байх гэж хичээж амьдрдаг нэг юм болцсон баг. Түүн шиг та нарын хин нэг нь 7-8 жил болчоод 3-4 жил болчоод нэг л хэвээ цуглаан те тэгсгээл яваад байгаа юм биш үү? Тэгвэл та үнэхээр бид нэр эсний үгийн дагуу амьдрах шийдвэр гаргаа. Би бүр гарцаагүй энэ үгийн дагуу амьдарч би өөрчлөгдөх болно гэж аамен. Бүгдээрээ тэгээ хамтдаа босцгоё. Эзний өмнө эзэн минь та намайг өөрчилж өгөөч гэж. Мөчр болгон үржимстэй байгаасаа гэдгийг Иесус хүсэж байгаа. Мөчр болгон. Иесусийн хүсэл бол хизээж ямар нэгэн мөчрийг тасдаж хаях бишээ. Иесусийн хүсэл бол бүх үрж бүх мөчрүүд арван их үржимстэй байгаасаа гэдгийг хүсэж байгаа. Тэг хэрвээ бид нар энэ яг энэ 15 дээр хэлсэний дагуу түүний үгийн дагуу тушаалуудыг сахиад амьдрч байх юм бол та нарын та нар юу хүснэ залбир гэдэг амлалтыг энд өгч. Амен. Миний та нар миний дотор миний үгс та нарын дотор байхаваас юу хүснэгүү тэгвэл тэр нь та нарын төлөө биелэх болно гэдгийг амлалтыг өгч. Миний баяр баясгалан та нарт байж та нарын баяр баясгалан дүүрэн болохын тулд би энэ бүгдийг хэлж байна гэж. Есүсийн энэ 15 дээр хэлж байгаа зүйлийг та амьдралдаа хэрэгжүүлэх юм бол түүний баяр баясгалан бидэн дээр ирэх болно. Бидний баяр баясгалан үнэхээр дүүрэн байх болно. Амен. Арон 6 дээр Есүс юу гэсэн гэхээр та нар намайг сонгоогүй юм аа. Би та нарыг сонгож авсан гэсэн. Өнөөдөр Есүс та бүхнийг сонгон авч өөртөө дуудсан нэг. Та сонгогдсон нэгэн шүү. Би биендээ хандаад хэлээрэй. Та сонгогдсон. Та Есүсээр сонгогдсон мөчр шүү гэж л. Та нарыг явж жимс гаргаж үр жимс чинь үрд байгаасаа гэсэндэ би та нарыг томилсон юм аа гэж л. Үрд байгаасаа гэсэндэ. Та нарыг явж гэж, тэ? Үр жимс гаргаж. Бид нар энэ амьдралаараа явж үр жимс гаргахаар томилогдсон хүмүүс. Хаа явсан газара Есүс Христийн дотор байж үр жимсийг ургуулан гаргахаар томилогдсон хүмүүс. Хүмүүс бидний үр жимсийг идэж цадаад эзнийг магтах болно. Амен. Хүмүүс бидний үр жимсийг идэх гэдэг нь юу вэ гэвэл танаас гарч байгаа тэр сайн сайхныг тэр хүмүүс хүртэх болно. Таны амьдралд гарч байгаа сайн сайхныг өөрчлөлт их тэр хүмүүс хараад бурхныг таних болно. Амен. Эзний өмнө нэрцгээ. Бүгдээрээ дор бүрний өөрсдийн амьдралыг тунгаагаад эзэн минь. Үнэхээр Есүсийн хэлсэнчлэн би Есүс бол би усан үдмийн үзмийн жинхэнэ мөчр гэсэн. Тэр л жинхэнэ мод гэсэн. Тэр мод үргэлж бэлхам дүүрэн тижээлэр усаар дүүрэн баг. Тэр модтой бид холбогдсон. Мөчр гүн гүнзгий холбогдохын төлөө залбирцгаая бүгд тэ. Эзний үгийн дагуу. Есүс та эцгийн тушаалыг сахин амьдрсан шиг бид бас таны тушаалыг сахин амьдрч таны хайрын дотор байхыг зааж өгөөч. Энд байгаа хүн болгонд өөрийн үг тушаалуудыг үнэхээр илэрхий болгоч өгөөч. Үнэн дээр бол эзний үг тушаалууд нь маш тодорхой. Та Библийг уншаар. Та өнөөдөр сонссон, биднээ сонссон бүхий л үгсээ амьдралдаа гүйцэлдүүлээрэй. Тэр үгнүүдийг цахим биелүүлээрэй. Тэнхүү таны амьдралд үрч юмс гарах бол. Есүс. Та
бол усан үс бий мод. Тэр бид ширгэшгүй болгийн ундраг болох тэрл ундрагаас услагцсан тэр модтой холбоотой бил. Эцэм та бидний үнэхээр өөртөөгөө холбсон танд баярлалаа. Өөрийн үхлээрээ дамжуулан, өөрийн амьдлаараа дамжуулан та биднийг өөртөө авсан. Танд итгэсэн итгэлээр мэн дамжуулан та өөртөөгөө нэг болгосон. Эцэг бид амьдралаа танд татгахч байна. Та бидний улам илүү арчилж, улам илүү таарч, арван их үрж юмсыг гаргах болтугай. Өдөр эзэнтэй гараа өргөц. Та эзэнд зөвшөөр өрөө. Тэгэхээр таны амьдрал, амьдралын бүхий л салбар, бүхий л талбарууд нь үрж юмстэй байхын тулд та эзэнд гараа өргөж, залбираар, дуугаа өндөрсгөөд эзэнд хандаж эхэл. Та намайг таарч арчилж, улам илүү их үрж юмстэй болгож. Эзэн тань дээр ажиллаж бах тэр өдрүүдэд та үнэхээр хүнд хэцүү өвдөлттэй байна гэж бити гонгоно. Бити гомдол. Эзэн минь энэ өнөөдөр амьдрал минь тохиолдож байгаа бүхэл нөхцөл байдлуудаар дамжуулан та намайг улам илүү өөрчилж өгөөрөө. Улам илүү шинчилж өгөөрөө гэж. Өөрийн зүрхийг даруу болгоод эзний өмнө эзний хүч чадал дотор шинжлэх дээр эзнээс уугаар мөчөр болох та үнэхээр мод болох түүнээс уугаар бүхэл шим тэжээл уусаар өөц үнэхээр тайрагдах төгсөн хаягдах төгсөн үр жимсгүй олон жил болсон тэр мөчрүүдийн төлөө залбирч байна эзэн минь та нэг үлсэж та дахин нэг удаа үнэхээр харж үзээч сайн цэцэрлэгчийн адил дахин нэг удаа сэргжүүлээд дахин нэг удаа бордоод дахиад нэг удаа хүлээж үзээч хэзээ юм. Үнэхээр таны дотор байгаа боловч үрж юмс гарахгүй байгаа тэрл мөчрүүдийн төлөө залбирч байна гэсэн. Та нэг боломжийг өгөөч. Таны үгийн дагуу шийдвэр гарган алхах зүрх зоригийг өгөөрэй. Үр жимс гаргадаг тэрл мөчрүүдийг та илүү их үр жимстэй байлгахын тулд дахин таарч арчилдаг гэсэн. Эцэг нь Есүсийн ханжил чуулганы маань гişүүд итгэгч болох. Монгол чуулганы маань итгэгч болох. Үнэхээр харин их үр жимстэй байхын төлөө залбирч байна гэсэн. Та бол сайн тарайланч. Та усан үзвийн сайн тарайланч. Та бидний арчилж үнэхээр итгэгч нар маань Монгол итгэгчид нар таны үнэхээр нэрийг алдаршуулсан арын их үр жимсээр дүүрэн итгэгч нар байх болтугай гэж би юрөөж байна гэсэн. Таны үгийн дагуу таны үгийг сахин амьдрдаг тэрл хүмүүс байх болтугай гэж залбирч байна гэсэн. Та хэлэхдээ миний хэлсэн үгнээс болж та нар хэдийнэ цэвэр болж яах гэсэн. Таны бидэнд заасан тушаасан болгоныг бид сахин биелүүлэхэд бид үнэхээр хэдийнэ цэвэр болсон билээ. Та бидний үнэхээр өөрийн цусаараа угас. Христ дотор байгаа хин нэг нь шин бүтээл юм аа гэж хэлсэн. Бид үнэхээр шин хүн дотроо амьдарч, шин бүтээл дотроо алхахад минь та туслаач гэсэн. Бидний бодол санаа, бидний зүрх сэтгэлийн хандлагуудыг та өөрчилдөн шинчилж өгөөч. Өөрийн үгээрээ та шинчилж өгөөч гэсэн юм байна. Христийн бодол санаа та болгож өгөөч. Би биенээ хайрлахад биднийг сургаж өгөөч. Хүчтэй нэгэн нь сул дорой нэгнийг хэтэр. Сул дорой байдлыг нь өөрөн алхах тэр зүрх сэтгэлийг бидэнд өгөөч гэсэн байна. Таны үгийн дагуу үнэхээр амьдрахад та туслаарай гэсэн байна. Та хэлэхдээ үнэхээр худал ярьдаг нь худал ярихаа болохгүй гэсэн. Хулгай хийдэг нэг нь хулгай хийхээ больж үнэхээр харин ч бусдад өгөх юмтай байхын тулд ажиллах тун гэсэн. Эзэн өдөр тутам амьдралд минь заасан бүхий л тэр үгсийн зааврын дагуу итгэгч хүн болгон амьдрахын төлөө залбирч байна гэсэн. Та бол үнэхээр
жинхэнэ усан үзм юм бод лээ. Учир нь таньгүйгээр хинч ямар ч мөчр нь үр жимсийг гаргаж чадахгүй. Бид үнэхээр өөрсдийгөө өнөөдөр дахин холбоч тантай гүн гүнзгий харилцаанд дахин холбогдохын төлөө залбирч байна. Тэгэхээр тантай гүн гүнзгий дотн дээр харилцааг би залбирч байна. Ариун сүнсээ таны өмнө ирж байгаа. Тань руу хандж байгаа хүн болгоны улам билүү гүн гүнзгий харилцаанд орж өгч. Улам билүү дотны харилцаанд орж, хайрын харилцаанд орж, хайрлаг нэгнийхээ үгийг бид дагдаг хүлээц. Та хэлэхдээ намайг хайрлагч нь миний тушаалуудыг сахидаг гэсэн. Таны хайрлаж, таны тушаалуудыг дагдаг нэгэн байхын төлөө залбирч байна. Тэгэхээр баярлалаа. Баярлалаа. Өнөөдөр энэ магтаал дотор эзэндээ өргөжлүүлэн залбирч, бизнесээ ууцгаа. Үнэхээр эзэнтэйгээ өөрийгөө гүн гүнзгий холбоцгоо. Их болог болсон Есүс вэс өгтөө. О бидний амийн их ус болсон түүнээс өгтөө. Ширгшгүй болгий их хундраа бүхийн агараа. Түсшгүй амьдрлийн их хайн дагуулаа. Есүс амьдралих болаа Есүс амьдралих шинжлэх болгийн их ундраа мөхийн амраа төгсөж би амьдралын их хайр дагуулаа Иесус та бол бидний амьдралын их болог. Та бол бидний амьдралын амьд усны ундраг. Амьд усны ундраг болох тань руу хүмүүс ирэх болтугай. Танаас буцах биш, тань руу ирэх болтугай гэж залбирч байна эцэм. Тань руу ирэх болтугай эцэм. Тань руу ирэх болтугай. Гүн гүнзгийгээс уух болтугай гэж өөч гүн гүнзгий харилцааг олбоч үлдсэн. Арван их үр жимс гаргахын тулд гүн гүнзгий харилцааг олбоч үлдсэн. Эцэм үнэхээр мөчрөөс навч сундгийн адил амьдралдаа унгаах ёстой, тэрл тавьж явуулах ёстой бүхий л зүйлээ тавьж явуулдаг нэгэн байх болтугай гэж залбирч байна эцэм. Хинч өөрийн гэж чангатахгүйгээр эзэн таны хүслийн дах тавьж явуулах ёстой зүйлийг тавьж явуулдаг нэгэн байх болтугай гэж залбирч байна гэсэн. Есүс ээ нэрээр баярлалаа гэсэн. Баярлалаа Есүс. Баярлалаа гэсэн. Сайн тарайланч болох. Сайн цэцэрлэгч болох. Үнэхээр таньдаа талархах. Үнэхээр усан үзмийн жинхэн мод болох Есүс. Танда баярлалаа. Амен. Халелуй. Гэрэгдэх үнтэй. Та мөчр шүү гэж тэр. Та их үр жимс гаргадаг мөчр байх ёстой шүү. Учир нь Есүс бидний усан үзмийн мод юм аа гэж тэр. Би таны амьдралаас их үр жимсийг харахыг хүсэж байна гэж ёроогоро. Есүсийн нэрээр би бинийгээ ёроогоро. Эзний өмнө өөрсдийгөө даруу болгоод гимшилт зохистой үр жимсийг гаргадаг нэгэн байх болтугай. Амен.